Сайн байцгаана уу, эрхэм үзэгчид ээ. Уралдаж байгаад ухарч давхидаг, уйлж мөлхөөд түрүүлж ирдэг, алгаан дөшин тондогнон бүжиглэдэг, азын бөмбөгөө амандаа хийдэг, хүн бүрийн хайрыг булаасан, хөгжилтэй хөөрхөн дүү нарын маань оролцдог. Манцуйтай тамирчин нэвтрүүлгийн маань нэгэн шинэхэн дугаар эхлэхэд бэлэн болоод байна. Эх орны маань 408 зогсоос эгдүүтэй хөөрхөн тамирчид маань хүрэлцэн ирж амьдралынхаа анхны тэмцээн уралдааныг амжилт сайтай манай нэвтрүүлгээс эхэлдэг билээ. Бяцхан жаахан дүү нар маань тэмцээн уралдаанд оролцож ялж ялагдаж яваагаа хараахан мэдэхгүй ч гэлээ. Төв дэлхийд нэрэн гаргасан тамирчид, дэнж хотойдол барилдах бөхчүүд, үзэсгэлэн гоо монголжингоо охид, өлөн дуран үгэн цэцэн олон олон алдартангууд маань эндээс л мэндэлж Олимпийн тэнгэрт эх орныхоо төрийн дууллыг эгшиглүүлж алтан соёмбот талбайгаа мандуулах аварга олон тамирчиддаа амжилтын дэдийг хүсэн ерөөж байна. Ингээд хорвоод мэндлээд 300-хан хонож байгаа хонгорхон хөөрхөн дүү нарын маань нэгэн шинэхэн дугаар эхлэхэд бэлэн боллоо. Анд олон найзуудаа хушуужилсан аавын сэргэлэн хүү Батгэрэл овогтой Төвшинтөр дүү маань байлаа. Хөгжилтэйхэн инээсэн хөл хөнгөн дөрөө чанга хөөртэйхэн баяртайхан хүчтэй эрчтэй энэл оролцогч 10 сар 10 хоногтой аав ээжийн хөөрхөн зулзага алиа зунтай бяцхан Төвшүүкээ. Телевизор үзнэ, түүгээр үүгээр аялан түмэн ажилд оролцоно, хөгжим сонсно. Бантан бууз бүхэл махыг баруун зөнгийн идэх дуртай түнтгэрхэн бондгорхон дүү маань төр улсдаа төвшдөгсөн түмэн олон амар амгалан жаргуулсан төрийн ерөнхийлөгч болно. Бас цэнгэлдэх хүрээлэнгийн ногоон дэвжээ эзэмшсэн цэмцгэрхэн бас аварга бөх болно гэнэ. За хоёрдугаар байранд маань саруул төгс овогтой Содонгоо дүү маань гараанаасаа гарлаа. Үнэхээр л содон охин байлаа. Инээж нэг үзээд л уйлж нэг үзээд л энхрийнхэн хөөрхөн Содонгоо ирж явна. 11 сар 3 хоногтой аав ээжийн Содко алиа зантай хөөрхөн халзгаа. Машин унаад л салхи татуулаад л маасаад л инээгээд л ээжийнхээ өвөр дээр суугаад аавынхаа сигналыг даран өрөөлийг нь мушгаад л. За гурвуулаа их хотынхоо хөгжил цэцэглэлтийг харан энэл охин хөөртэйхэн баяртайхан сэнгэнтэл давхих хоббитэй. Бантан бууз хоёрыг баруун зөнгийн идэх дуртай хөөрхөн Содонгоо охин дүү маань олон хүнийг урт наслуулж удаан жаргуулсан мундаг доктор профессор бүсгүй болно. Нямдорж явахдаа Маралмаа дүү маань нам байтал гараанаасаа гарлаа. Жирвээсэн хөмсөгтэй жимсэн улаан уралтай жигтэйхэн янзын монголжингоо хөөрхөн мисс байла. 11 сар 28 хоногтой ээж аавын бяцхан бомболдай. Эгдүүтэй хөөрхөн бөмбөлдөө. Бүжиглэн аавынхаа ажлын дэвтэр дээр нь зураг зурж сараачиж өөрийнх нь гарын үсгийг гайхалтай мундаг зурж зурах дуртай шүү дээ. За ээжийнхээ хийж өгсөн бүхий л төрлийн гарын хоолнд дуртай хамгийн дуртай зүйл нь гол ээжийнхээ бумбагар цагаан мөөмийг хөхөөд л хөлөө хөдөлгөөд хэвтэх нь айдаа мөнжиг аз жаргал нь гин шүү дээ. Ирээдүйд ёёг анагаах мундаг доктор профессор эмч бүсгүй болно. Тэмүүлэн овогтой Ингүүн дүү маань алаг нүдэндээ сувдан нулимстай гараанаасаа гарлаа. ертөнцид мэндлээд ердөө 9 сар 10 хонож байгаа. Бомбардай гэж хөөрдөн дуудуулдаг. Эгдүүтэй хөөрхөн бомбардай. Ээжийнхээ мөөмийг хөхөөд л аниатайгаа нуугдад тоглоод нууг нүг инээгээд л аавтайгаа хөөцөлдөөд л алиал нь дөрвүүлээ аз жаргалыг бялхуулах хоббитэй. Ээжийн хийсэн бантан энэ дунтай өөхтөө маханд нь өө гэж байгаад л идэж гардаг гин шүү дээ. За махан дуртай маасайд л инээх дуртай хөөрхөн бомбардаа маань эх орондоо хүндлэгдсэн дэлхийд алдартай мундаг хөл бөмбөгчин болон гялалзах болно. Айргийн тавд ирж яваа аавын сэргэлэн хүүг Тэмүүлэн овогтой чин гүн хинэ 10 сар 4 хоногтой амьдралынхаа анхны тэмцээн уралдааныг амжилт сайтай эхлэж байгаа аавын сэргэлэн хүүг Зурам гэж хөөрдөн шүү дээ. Бяцхан хөөрхөн Зурам маань хүүхэлдэйн кино үзээд л хад хад инээгээд л ардын дугаа аялаад л урдын дугаа янгалуулаад л хип хопоор өглөөд л химнэт данжийг нь тааруулан бүжиглэж хүн хазах хоббитэй. Бууцны гурил гулуу луувантай зутан сүүтэй цай баншинд сүрхий их дуртай гэнэ. Ирээдүйд төр улсаа түштгэж түмэн олон амар амгалан жаргуулсан төрийн сайд болно. Хөл хурдтай дөрөв чангатай хоёрдугаар үеийн дүү нарыг маань хошуучлаад бямдарж явахдаа Нандин Эрдэнэ дүү маань нам байтал гараанаасаа гарлаа шүү дээ. За 10 сар 10 хоногтой анд олон найзуудаагаа хошуучлан дагуулж амьдралынхаа анхны тэмцээн уралдааныг амжилт сайтай эхлэж байгаа. Аавын сэргэлэн охиндоо баяр хүргэе Нандууш гэж өхөөрдөн дуудуулдаг. Хотгор газрыг холцолдол энгэр газрыг элтлэн бүжиглэж телевиз үзэн түүгээр үүгээр аялах хоббитэй дүү маань. За тунчиг идэх дуртай зүйл нь бантан каш хоёроо ирээдүйд шинэ Монголын шударга хуульч шихийн хутгийн залгамж халаа болон гялалзах болно. Анх хоёрын. Мануужин гэж алиа зантай хөл хөнгөн дөрөө чанга давхиж яваа хөөрхөн энэл охин бол 11 сартай аав ээжийн үүжээ бяцхан гүнжээ. Хөөрхөн үүжээ маань ардын дуугаа аялчихдаг, урдын дуугаа уянгалуулчихдаг, хип хопоор үргэлжчихдэг, хэмнэл данжийг нь тааруулаа бүжиглэчихдэг. Зүгээр суухгүй зүлгэн арчлан арчин унган босгон бантан тараг хоёрыг баруун зүүнгээ идэх дуртай үүжээ маань ээжигээ дүүрээсэн эгдүүтэй мундаг алтан гартай бурхан ухаантай эмч бүсгүй болно. Говь Алтай аймагт суугаа өвөө эмээдээ Архангай аймгийн Цэцэрлэг суманд суугаа өвөө эмээ нартаа аз жаргалын дээдийг хүсээр өгөөд уртнаас удаан жаргалыг бэлэглэж байна. За 3 дугаар байранд маань Батзаяа овогтой Ивэлт дүү маань гараанаасаа гарлаа. Эгдүүтэй Ивэлт энэ удаагийн дугаарын маань хонгорхон хөөрхөн хүчтэй бяртай оролцогч байлаа. 10 сар 22 хоногтой бондгор бүндгэр гэж хөөртөн дуудалдаг. Хөөрхөн бандааха маань усанд ороод луудалж онгочоод томчуудын дунд суугаад тунчиг хөөрхөн буу алаад л үргэлж шулгана нь бүжиглэн. Бантан бууз төмсний цутанд үнэхээр их дуртай хөөрхөн бондгор маань алдар нэрээ цуурай тулсан авьяаслаг мундаг жүжигчин болж ард түмнийхээ санарыг мялаах болно. Давагдоржийн Бат-Итгэл гэж даанчиг хөөрхөн хөө маань дангар дангар алхлаад л гараанаасаа гарлаа. Дангар дангар алхуулсан далавангийн өндөнгөөг далмөрөн дарсан гэзэгтэй даанчиг цэвэрхэн төрсэн хүүшүүдээ 11 сар 15 хоногт аав ээжийн бажи шүүгээгөө ухан шүдэнцний толгой мөрөн шатар дам нүүчдэг шатрын цодгор хүүшүүдээ. За мөн угааз цэвэрлэх үнэхээр их дуртай. За машинаар тоглоод л маасайтал инээнэ. Тараг кааш хоёрыг тавааран суугаад идэж гарнаа. Том тамирчин олимпийн аварга болон ирээдүйд гялалзах болно шүү дээ. Билгүүтэй авагтай бүртээ дүү маань гараанаас гарлаа. Дэндүү хөөрхөн дэгжин мисс дэлхийд алдарших ирээдүйн гоо охин. За 11 сар 11 хоногтой даанд олон найзуудтайгаа ан маань хүчээ үзэж явна. Аавын зулзага ээжийн гүр амин зулзахан шүү дээ. За дуу сонсно бүжиглэн дургуун хүрэл чанга чинь хашгирна. Дуртай зүйлээ хийх юм бол тааг бомбайтал бондайтал нам суучдаг гэнэ. Бантан кааш, бууз, төмсний нугаш бүхий л төрлийн хоолыг хөөрхөн зулзага маань идэж гарнаа. Ирээдүйд мундаг хуульч, доктор, профессор болон гялалзнаа. Баяртай. Yes, Drypers ямар ч үед шингэнийг найдвартай шингээнэ. Бас үргэлж хуурай байлга. Drypers шингэнийг хонохон зур шингээж хүүхдийн арьсыг үргэлж хуурай, тав тухтай байлгах хамгийн найдвартай жийхэл. За 3 дугаар үеийн дүү нарыг маань хошуучлаад мөнх цэцэг овогтой сад бэлэг гэж саатайсан, сэтийсэн, бандайсан, бүндийсэн хүү гараанаасаа гарлаа да. 11 сар 5 хоногтой аавын бамбаахай хонгор үрээ хүнхэр залуу гэж эмээн эгдүүтэй хүүгээ энхрийлэн дуудан шүү дээ. Үглэн дуулан бүжиглэн 60 чуганцын ажлыг чадварлаг эгч нь амжуулаад л өдөржин өмдөө тортол мөлхөөд л өхөөрдөм хөөрхөн хүү хорвоотой танилцаад хоромч завгүй өнчнөө. Бантан ногоотой шүл эмээгийнхээ хийсэн банштай цайг жинхэнэ утгаар нь идэн дээ. Эх орондоо хэрэгтэй эрдэмтэй мэдлэгтэй мундаг удирдагч лидер залуу болно. За ингээд алс хол яваа аавда ааваа хүүн тандаа маш их хайртай шүү. Хүүдээ хурдан ирээрээ таныгаа маш их санаж байна. Чанга тэврэн үнсье гэж дамжууллаа. Нэмэх хоёр овогтой Алтан баяр гэж холын нутгийн хонгорхон охин хонин бор нүдэн гүнжихээ ирж явна. Төрсөн өдрийнхөө баярын өнөөдөр тэмцээн уралдаанд амжилттай оролцож холын нутгаас нэвтрүүлгийн маань зорж оролцсон хонин бор нүдэн хөөрхөн дүүдээ урт наслаарай удаан жаргаарай хүний сайнтай учраарай хүлгийн сайныг унаарай хүсэл бүхнээ биелүүлэн амьдраарай гэж хонгорхон хөөрхөн дүүдээ аз жаргалын дээдийг хүсэн ерөөж байна. Холын нутгийн хонгорхон охин Хөвсгөл нутгийн нүдэн гүнжихэн алгаан дашин бүжиглэн цувин бантан соконд дуртай эх орондоо хэрэгтэй энгүү мундаг хуульч бүсгүй болон ирээдүйд гялалзах болно. Отгон баяр авахтай энх ирээдүйд маань гараанаасаа гарлаа. За ертөнцид мэндлээд ердөө 9 сар 28 хонож байгаа. Эгдүүтэй хөөрхөн энхрийнхэн бяцхан зулзага байлаа. Ичүүдээлээ гэж хөөртөн дууддаг. Ичдүүлээ дүү маань тоглоомоо тараан тунчиг хөөрхөн бондгонон бүндгөнөн мөлхөн алийлан жүжиглэн хүүхэдтэй кино үзнэ хашгирна. Түүнийг том дугаар загнаж байгаад л өөрийнхөө хүссэн бүхнийг авах дуртай. Бантан каш сокийг баруун зүүнгээ идэх дуртай. Хөөрхөн дүү маань өвөө эмээдээ ачлалтай аав ээжийдээ энэрэлтэй улс эх орноо удирдсан ухаалаг мундаг лидер залуу болно. Наран баяр авахтай бэлэг бүжин гэж нам байсан хөөрхөн охин маань гараанаасаа гаран байраны зөө гайхалтай эгч нь хурлан дахиж явандаа 10 сартай даанд олон найзуудтайгаа аан маань хүчээ үзсэн аавын сэргэлэн охин байла. Бэгийн нэ гэж хөөртөн дуудуулдаг. Телевизэр үзэн тунчиг хөөрхөн зүггүйт нь дэггүйт нь түүгээр үгээр аялаж түмэн ажилд оролцсон шүү дээ. Бантан сог каш гээд өгөөд л байвал идээд л байдаг алаг нүдтэй бэлэг бүжин дүү маань авьяас чадвараа хөгжүүлсэн төв дэлхийгээр аялсан мундаг балетчин бүсгүй болно. Цэнд аюуш авахтай мөнх сүлдэт гэж цэмцийсэн цамцайсан хөөрхөн хөө гараанаасаа гаран байраны гайхалтай эгч нь хурлан давхиж явна адтай азтай авхаалжтай хөө маань ертөнцид мэндлээд ердөө 9 сар 26 хонож байгаа. За сүлдэнэ гэж хөхөрдөн дуудвал эх орныхоо сүлдийг дэлхийн тавцнаа мандуулах ирээдүйн мундаг аварга маань ахынхаа тоглоомыг тоглоомоор тоглох дуртай аль гүтэнхэн хоёулаа бүжиглэн хөхрөлдөн. За өргөө гэртээ аз жаргал нэмж байдаг хөхөрдөм хөөрхөн дүү маань ээжийнхээ бумгар цагаан мөөмийг хөхөж шөлтөө хоол идэж бантан жимсний нуснаас хэзээ ч буцдаггүй гэнэ. Ирээдүйд Монгол улсдаа ихийг хийж бүтээсэн ирээдүйн их мундаг хүн болон гялалзах болно. За дараагийн дүү нарыг маань хошуучлаа Наранболдын хри гэж нам байсан. Сэргэлэн төрсөн сэтгэр охин сэтгэл татам царайлаг гүнжхэн гаруй насны гарan барианы зэ гайхалтай чинь бусдыгаа хошуучлан дагуулна. Давхиж явна 10 сар 21 хоногт аав ээжийн алиа зантай гүнжхэн бомбоохой гэж хөөрдөн дууддгаа хотгор газрыг холцортод энгэр газрыг илтлэн бүжиглэж тунчиг хөөрхөн тавилж дэггүйт нь зүггүй тохио би те. Брокколитой цуцсан шүлийг баруун зүүнгээ идэх дуртай энхрийнхэн хөөрхөн гүнж маань ирээдүйд эмч бүсгүй болж түмэн олон урт наслаж удаан жаргуулнаа. Хоёрдугаар байранд маань мөнх цагаан овогтой сандар дүү маань мөнчиг хөөрхөн гараанаасаа гарлаа да. Инээд алцан эгдүүтэй хөөрхөн охин эрчтэй хүчтэй сэргэлэн цаваа тамирчин байла. 11 сар 13 хоногтой да анд олон найзуудтайгаа амьдралынхаа анхны тэмцээн уралдааныг эхлэж байгаа. Алиахан хөөрхөн сандар дүүдээ аз жаргалын дээлийг хүсэн ерөөе. Соконо гэж хөөрдөн дуудуулдаг. Дуудуулна, бүжиглэн, дургүй нь хүрвэл чанга эгч нь хашгирна, хүн болгонд эрхлэн хүзүүдэж аваад л үнсэж гарна шүү дээ. Амттай хийсэн бүхий л хоолыг алиалан ангааж байгаад л идэж гарна. Хүний сайхан эхнэр, хүний сайхан эмч бүсгүй болон гялалзнаа. Сүхбаатар овогтой пүрэвсүрэн гэж алаг нүдэнд тормолцсон аавын сэргэлэн охин алиаланхан инээсээр лайдан мундаг гарлаа да. 11 сар 12 хоногтой Пүүжүнэ гэж хөөрдөн дуудуулдаг. Хөөрхөн пүжээний дүү маань за бүжиглэн жүжиглэн нуугдад тоглоод нуг нуг инээн. Үргэлжил нуг нуг инээгээд л бүжиглээд л жүжиглээд л үргэлжил аз жаргал бялхуулж яадаг аавын сэргэлэн алаг нүдэн шүү дээ. Том том бууз тогоо дүүрэн бантаг тунчиг мундаг идэх дуртай дүү маань алтан гартай бурхан ухаантай доктор профессор бүсгүй болон гялалзах болно. Аз хоёрын сарнай гэж айдан мундаг хөөрхөн монголжинго алиаланхан инээсээр л адтай гэгч нь гараанаасаа гарлаа 11 сар 25 хоногтой. За аав ээжийн алиа хөөрхөн сарнайхан адтай хөөрхөн сэргэлэн мисхэн ардын дуугаа аялаж урдын дуугаа юнгалаж хип хопоор өглөж хэмнэл данжийг нь тааруулан бүжиглэнэ. Бантан бүхэл мах йогуртонд үнэхээр их дуртай хөөрхөн сарнайхан маань дэлхийд гайхагдсан бүжигчин болж төв дэлхийгээр аялан зугаалах болно. Аа. Сахаргүй, давсгүй, цардуулгүй. Тэгээд бас ус. Ингэхэд чи энийг яаж иддэг вэ? Фрутоняня в помощь маме. И папе. За дараагийн хөөрхөн дүү нарыг маань хошуучлаад алаг нүдэнд харамдсан аавын хөөрхөн оролцогч Улаанбаатарын ерөөл дүү маань гараанаасаа гаран барийн зэг гайхалтай гэгч нь давхиж явнаа. Алаг нүдэнд харамдсан аавын сэргэлэн 10 сар 10 хоногтой. За тамаахай гэж хөрдөнд дуудуулдаг гэнэ. Хөөрхөн тантайхайг мойл хар нүдтэй учир бүлтүүшкаач гэж энхрийлнэ. Мойл хар нүдтэй бүлтүүшхүү. За энжигийн зүгээр л инээмсэглэл дууг сонсоод л үргэлжинд инээд алдан бүжиглэн дуулах хоббитой тоожтой утас оролдоод л юм майжид сууна. Бантан жимсний нугаш эмээ хийсэн гарын хоолнд ээдэ мөнчиг дуртай дүү маань зүүн гарын оновчтой цохилттой зүүрхэн мундаг олимпийн аварга боксчин болно. Яг төгс цогт ах шигэ гэнэ. За амжилт хүсье. Сугар Эрдэнэ овогтой Сумья цэрэн гэж царайлаг мэралаг нуруулаг тэнгэрэлэг хиймэрлэг дүү маань гараа насаа гарлаа 10 сар 23 хоногтой Сумья ээжийн сайхан үр гэж энхрийлэн дуудуулдаг. За ширээгээ тайрж гүйгээд ширээн дээрхийг авч шидээд тоолоод маажаад ураад унгаад эргүүлж босгоод л эгдүүтэй хөөрхөн хөө тоглоомныхоо шургуулыг уудалж тунчиг хөөрхөн тоглож гарна шүү дээ. За хүүхдийн будаа бантан бууз гээд өгөөд л байвал идээд л байдаг бондгорхон бөндгөрхөн хөөрхөн Сумья цэрэн аварга маань төв дэлхийд нэр алдраа царай тусан одон медалаар энгэрээ дүүргэсэн олимпийн онц мундаг аварга тамирчин болно. Тамир овогтой дөлгөөн дүү маань даанчиг хөөрхөн гараанаасаа гарлаа да. Аз жаргал бялхуулсан аавын сэргэлэн хөө 11 сар 10 хоногтой алиа зантай бамбахай гэж хөөрдөн дуудуулдаг. За дуу дуулан бүжиглэн хөл бөмбөг сагсан бөмбөг үзэх үнэхээр их дуртай алгаан дашаад л бүр шимтэн үздэг гэнэ. Поророогоо үзээд пог пог инээн бонг бонг можих Мишель гурвын байнгын үзэгч дагадуулан бүжиглэн. За амттай бүхий л хоолнд дуртай болохоор хоол болгоныг идэж гарнаа. Хамгийн дуртай хоол нь гурилтай шөлтэй хоолыг гуйлгалгүй гололгүй хөлсөө гажуулаад хөлөөн жигээд идчихдэг юм шүү. Ирээдүйд спорт урлагийг хослуулсан лидер залуу болон гялалзах болно. Цэнд аюуш овогтой ивэлт дүү маань зүүд нарийндаа үнэгчлэн унтаад зүүргэн хөөрхөн баян ходоодоор тадарлаа да энэ жилийн баян ходоод ирэх жилийн түрүү магна ертөнцөд мэндлээд 9 сар 23 хонож байгаа энхрийнхэн хөөрхөн хүү байна да. Цэнд аюушийн ивэлт ичээ аав нь энхрийнхэн хөөрхөн хүүгээ энхрийлж. нэвтрүүлэгч Ивээлээ гэж дууддаг. Ивээлээ миний хүслээр энэ нэвтрүүлэг сайхан боллоо. Инээд алдан амжилттай оролцоод эрчтэй хүчтэй мундаг байлаа гэнэ. За, Ивээл маань мөлхөх дуртай, бүжиглэж жүжиглэх дуртай, үргэлж л инээд алддаг, өхөөрдөм хөөрхөн царай гарган жүжиглэх хоббитой гэнэ. Цовь нь ногоотой шөл, гурилтай шөл, эмээгийнхээ хийж өгсөн гарын бантан, за, гурил өрсөн шүлэнд үнэхээр их дуртай гэнэ. Эх орондоо эхийг хийж бүтээсэн төрийн цагдаа тунчиг мундаг нэгэн залуу болон гялалзах болно. За, дараагийн хөөрхөн дүү нарыг маань хошуучлаад л эрчтэй хүчтэй тамирчин эгдүүтэй хөөрхөн оролцогч Идэр Жавхлангийн анан үжин дүү маань гараанаасаа гарлаа. 11 сар 28 хоногтой алаг нүдэндээ сувдан нулимстай аав ээжийн хайрын бурхан алиа зантай пингвин охин бүжиглэн ээж эмээ хоёрыгаа дагаж нүүрээ будах хоббитой. Аавыгаа дээшээ шидүүлэн нисэн дүүлэх хоббитой. Бантан буузанд үнэхээр их дуртай дүү маань ирээдүйд ижий аавыгаа ижий аав шиг эх орноо хамгаалсан хилчин бүсгүй болон элэлзэх болно. За, хоёр дугаар байранд маань Гомсорон овогтой Эхнэрэл дүү маань гараанаасаа гарлаа. 10 сар 22 хоногтод анд олон найзуудтайгаа хүчээ үзэж яваа алиахан сэргэлэн адтай сэргэлэн бяцхан охин бол Эхнэрэл дүү маань байлаа. За, 10 сар 22 хоногт ЭН ээжийн гүнж сайхан үр нарка гэж хөрдөн дуудуулдаг. Ээжийн сайхан нар маань бүжиглэж аавтайгаа видео кол хийж ардын дуугаа аялаж урдын дуугаа дуу уянгалуулж дуу сонсож утсаар оролдож утсаар ярьж уудлан онгичих хоббитой бантанхай сүү банан, за, алим тараг ногоотой шүл нухшнаас буцдаггүй дүү маань бүжигчин эмч болох сонирхолтой эх орондоо эхийг хийж бүтээсэн энгүүн мундаг лидер бүсгүй болно гэнэ. За, хамгийн сүүлд ирж яваа хайр татам хөөрхөн оролцогчийг дөлгөөний аялгау гэнэ. Дэндүү хөөрхөн дэгжин гүнж дэлхийд нэр алдраа цэрэйтүүлэх гоо охин маань манай нэвтрүүлэгт маш амжилттай оролцсон. Массаа тал инээ тавих гэж яваа сэргэлэн тамирчин байлаа. Дөлгөөний аялгау маань 10 сар 5 хоногтод анд олон найзуудтайгаа ан маань хүчээ үзсэн хамгийн ангаан хамгийн дэгжин хайр татам оролцогч байлаа. За, бүжиглээд л жүжиглээд л аниатайгаа хоёулаа хөөцөлдөөд л мөлхөөд л хонгорхон хөөрхөн үрс маань өргөө гэртээ өнгө нэмж өнөр бүлдээ аз жаргал авчирсан айлгуухан зантай аялгау охин байлаа. За, цагаан эдээ таргийг цадтлаа идэх дуртай хөөрхөн аялгау маань доктор профессор мэс заслын мундаг эмч бүсгүй болон ирээдүйд гялалзах болно. 50 секундэд аялгау охин маань инээд алдан гурваллаа. Хорвоогийн хамгийн жаахан хамгийн хөөрхөн тамирчдын маань хоёр дахь тэмцээн хөл гарынхаа урдыг шалгасан мөлхөн уралдаанаар үргэлжилдэгээ хамгийн түрүүнд бусдыг уршилчлаад Цэнд Аюуши, Мөнхсүлд, Тэмүүлэн овогтой, Чингүн, Саруул төгсийн Содонгоо гээд гурван хөөрхөн тамирчид маань гараанаасаа гаран барионы зөв гайхалтай эгч нь хурлан давхиж явнаа. За, ингээд хамгийн түрүүнд Цэнд Аюуши Мөнхсүлд дүүгээ бариаллаа. Дэндүү хөөрхөн дэгжин джентльмен дэлхийд нэр алдраа царай тулах сайхан залуу. Цэнд Аюуши Мөнхсүлд маань 44 секундэд ороод ирлээ. Түүний араас Саруул төгсийн Содонгоо гэж үнэхээр содон сэргэлэн хөөрхөн охин маань орж ирж байна. Мөнгөн медалаар энгэрээ мялаасан мөнчиг сэргэлэн цаваа Содонгоо дүү маань 45 секундэд хоёрлоо. За, гараанаасаа хамгийн түрүүнд бусдыгаа хушуучлан дагуулан гарсан сэргэлэн төрсөн сээтгэр хүү бол Тэмүүлэн овогтой Чингүн дүү маань байлаа. За, гараанаасаа бусдыг хушуучилж гарсан авхаалчтай сэргэлэн хөгжилтэй хөөрхөн джентльмен Чингүн дүү маань 58 секундэд гурвалж байна. Дөрөвдүгээр байранд маань Нямдарж овогтой Маралмаа дүү маань орж ирж байна. Хөөрхөн Маралмаа хөгжилтэй хөөрхөн царайлаг бяцхан мисс алдрыг авсан даа. За, царайлаг мисс Маралмаа дүү маань минут 30 секундэд дөрөвдүгээр байранд ороод ирлээ. Айргийн тавд инээд алдан ирж яваа адтай одтой сэргэлэн тамирчин авьяаслаг шилдэг бүжигчин Батгэрлийн Төвшин төр дүү маань орж ирж байна. Эгдүүтэй хөөрхөн эрхэмсэг джентльмен ирээдүйн сайхан залуу маань 2 минутанд тавлаа. Хоёрдугаар үеийн хөөрхөн дүү нарыг маань хошуучлаад Бямдарж овогтой Нандин Эрдэнэ дүү маань нам байтал гараанаасаа гарч байна. Алтан медалаар энгэрээ мялааж авьяаслаг шилдэг бүжигчин өргөмжлөлийг авсан Бямдаржийн Нандин Эрдэнэ дүү маань хурдтай хүчтэй 25 секундэд мөлхөж хамгийн түрүүнд ороод ирлээ. За, хоёрдугаар байранд маань за гараанаасаа бусдыг хошуучлан дагуулан гарсан гайхалтай мундаг тамирчин бол Бэлгүүтэй овогтой Бөртэ охин маань байлаа. Хамгийн түрүүнд бусдыгаа хошуучлаад гарсан хайр татам оролцогч маань дэндүү хөөрхөн дэгжин мисс дэлхийд нэр алдраа цэрэлтүүлэх гоо охин байлаа. 35 секундэд хоёрлож байна. За, гуравдугаар байранд маань хар цамц өмссөн хайр татам хөөрхөн оролцогч бомбойсон бандайсан тамирчин бол Давагдоржийн Бат-Итгэл дүү маань байлаа. Гайхалтай хөөрхөн ганган хаанхүү гадаа дотоодоор аялаж нэр алдраа цэрэлтүүлэх сайхан залуу маань 43 секундэд гурвалж байна. Дөрөвдүгээр байранд маань тожир тожир алхалж яваа тунчиг хөөрхөн энэл охиныг анх хоёрын ануу үжин гинэ. Эгдүүтэй хөөрхөн эрхэмсэг мисс ирээдүйн гоо бүсгүй анх хоёрын ануу үжин маань алхалсаар минут 20 секундэд дөрвөлж байна. За, ингээд айргийн тавд азийн бөмбөлөг атгасан азтай хүү, одтой хүү,. Авьяаслаг шилдэг бүжигчин, цэнгэлдэх хүрээлэнгийн ногоон дэвжээг эзэгнэж түмэн олонныхоо уухайн дунд дэвх 90 мусан аваргын удаагийн дугаарын маань ганхан хөөрхөн гарьд магнай. Бацааягийн Велт дуу маань 2 минутанд тавлаж байна. Амттай каш байна. Банантай. Банан. Банана. Энэ чинь чанга ганцтай юм байна шүү дээ. На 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 на. Фрутоняня в помощь маме. И папе. Чангаан зэ. За 3 дугаар үеийн дүү нарыг маань хошуучлаад Тэмүүлэн овогтой ингүүн дүү маань тунчиг хурдлан гараанаасаа гарлаа. Шилдэг бүжигчнээр шалгарсан сэргэлэн цаваа тамирчин маань хүрэл медаль энгэртээ зүүсэн хөөрхөн сэргэлэн хүү байлаа. Тэмүүлэнгийн ингүүн 27 секундэд нэгэллээ. 2 дугаар байранд маань Наранбаяр овогтой бэлэг хүчин дүү маань нам байтал гараанаасаа гарлаа. Хамгийн гоё нүдтэй хайр татам оролцогч азын бүлэг суулсан азтай одтой тамирчин авьяаслаг шилдэг бүжигчин Авьяаслаг царайлаг авхаачтай сэргэлэн мисс маань 59 секундэд хоёрлож байна. 3 дугаар байранд маань нэмэх хоёр авагтай Алтан дарь дүү маань ороод ирлээ. Алтан дарь дүү маань за Хөвсгөл аймгаас өдрийн сайныг өнжин хүлээж сарын сайныг саадан хүлээж манай нэвтрүүлэгт маш амжилттай оролцсон оролцогч байгаа. Хүрэл медаль энгэртээ зүүсэн авьяаслаг бяцхан мисс маань 3 дугаар байранд амжилттай ороод ирлээ. За 4 дугаар байранд маань мөнх цэцэг авагтай сод бэлэг дүү маань түнтэй бандайтал гараанаасаа гаран байраанаасаа гайхалтай гिчин жийж явнаа. За царайлаг миралаг юндан гөөгөө сайхан залуу өргөмжлийг авсан шилдгийн шилдэг оролцогч сод бэлэг дүү маань 2 минутанд дөрвөлж байна. За ингээд ижээ аавдаа эрхлэн байгаа энэ жилийн баян ходоод ирэх жилийн түрүү магнай эгдүүтэй хөөрхөн энэл оролцогч бол Отгонбаяр авагтай энх ирээдүй дүү маань байлаа. Тэмцээн уралдаандаа амжилттай оролцож өхөөрдөм хөөрхөн царайлаг бяцхан ханхүү алдрыг авсан энэ жилийн баян ходоод ирэх жилийн түрүү магнай энх ирээдүй дүүдээ дараа дараагийнхаа тэмцээн уралдаанд амжилттай оролцохыг хүсэн ерөөж байна. За ингээд дараагийн хөөрхөн тамирчдаас маань хамгийн түрүүнд хөл хурдан дөрөө чанга давхин гарсан хөөрхөн тамирчид байлаа. За ингээд хамгийн түрүүнд Сүхбаатар овогтой Пүрэвсүрэн мөнх цагааны Сондор за Аз баярын Сарнай гээд гурван тамирчин маань гараанаасаа гаран бариан гайхалтай чинь яста хурд хүчийг үзэн давхиж явна даа. За ингээд гурвуулаа бариа руу ойртох тусмаа зэрэгцэж байна. За ингээд хамгийн түрүүнд Сүхбаатарын Пүрэвсүрэн дүү маань шилдэг бүжигчнээр шалгарч хүрэл медалаар энгэрээ мялуулсан хөөрхөн сэргэлэн тамирчин байлаа. 36 секундэд орлоо, барьлаа. Мөнх цагааны Сондор дүү маань алтан медаль энгэртээ мялаасан аавын сэргэлэн охин байлаа. За хөл хурдтай ороод ирлээ, 36 секундэд зэрэгцлээ. За ингээд дараагийн тамирчин маань Аз хоёрын Сарнай дүү маань байлаа. Сарнай маань цэнгэнтэл алхалсаад гараанаасаа гаран барианаас гайхалтай гिच орж ирлээ. Шилдэг бүжигчин. Анд олон найзуудаас авахаал самбаагаараа айргийн тавдан тодорсон авьяаслаг царайлаг монголжингоо мисс охин байлаа. За гурван хөөрхөн тамирчингаа гурвууланг нь 36 секундээр бариалууллаа. Дөрөвдүгээр байранд маань Тамир овогтой Дөлгөөн дүү маань тачигнатал давхиад ирж явна. Азын бөмбөлөг атгасан азтай хүү, одтой хүү, өхөөрдөм хөөрхөн авхаалчтай сэргэлэн хан хүү. За Тамирын Дөлгөө маань 57 секундэд дөрөвдүгээр байранд ороод ирлээ. Хөөрхөн дүү нараас маань айргийн тавд Наранбалдын Энхрий дүү маань орж ирж байна. Энхрийнхэн хөөрхөн охин маань энэ удаагийн дугаарын маань эрчтэй хүчтэй оролцогч анд олон найзуудаас айргийн тавдан тодорсон дэндүү хөөрхөн дэгжин гүнж дэлхийд нэр алдран цэрэ төлөх охин байлаа. Минут 10 секундэд тавлаж байна. 6 дугаар байранд маань Сугар Эрдэнэ овогтой Сумья Цэрэн дүү маань бамбайтал бүндийтл за хамгийн сүүлд хурд үзэн хөгжилтэй хөөртэйхэн давхиж явнаа. Царайлаг миралаг нуруулаг бондгорхон хөөрхөн ботоо джентльмен сайхан залуу өргөмжлийг авсан Сумья Цэрэн маань 2 минутанд зургааллаа. Надад болон миний найзад жуус өгөөч. Миний найзад яасан бэ? Миний хүүд зориулсан харшлын эсрэг жуус шүү дээ. Харшлын эсрэг гэнэ? Тэгвэл надад хоёр дахин илүү өгөөч. Фрутоняня в помощь маме. И папе. За ингээд дараагийн хөөрхөн дүү нарыг маань хошуучлаад Уранбат овогтой Ерөөлтөө маань гараанаасаа гарлаа. Хамгийн гоё нүдтэй хамгийн хөөрхөн хүү Австралийн мөлхөн уралдаанд анд олон найзуудаагаа хөшүүчилж алтан медалаар энгэрээ мялаасан алаг нүдтэй аавын сэргэлэн хүү Уранбатын Ерөөлтөө маань хамгийн түрүүнд амжилттай орж ирлээ, 50 секундэд оржээ. Хоёрдугаар байранд маань Идэр Чавхлангийн Анужин дүү маань инээд алдан гараанаасаа гарлаа. Царайлаг миралаг нуруулаг бондгорхон хөөрхөн Батамис гоо өргөмжлийг авсан Идэр Чавхлангийн Анужин дүү маань энэ удаа 58 секундэд хоёрдугаар байранд алхаад ороод ирлээ. За. За 3 дугаар байранд маань Цэндаюу шавхтай Ивэлт дүү маань орж ирж байна. Ивэлт гэж хамгийн жаахан, хамгийн хөөрхөн, хайр татам, хөгжилтэй, хөөртэй, царайлаг, хөөрхөн хүү байлаа. Үнэхээр хөөрхөн, үзэсгэлэн төгөлдөр ханхүү, өхөөрдөм хөөрхөн Ивэлт маань минут 5 секундэд гурвалж байна. Дөрөвдүгээр байранд маань Дөлгөөний аялгуу гэж хамгийн ганган, хамгийн дэгжин хайр татам оролцогч ирж явна. Гайхалтай хөөрхөн ганган гүнж гадаа дотоодоор аялаж нэр алдраа цэцрээдүүлэх гоо охин аялгуу маань 2 минутанд дөрвөлж байна. За 5 дугаар байранд маань Гомбосүрэн овогтой Эхнэрэл гэж эгдүүтэй хөгжилтэй хөөртэй хөл хөнгөн дөрөө чанга хөөрхөн охин ирлээ. Олон хөөрхөн охидоос маань үзэсгэлэн гоо өхөөрдөм хөөрхөн мисс өргөмжлөлийг авсан Гомбосүрэнгийн Эхнэрэл дүү маань 3 минутанд тавлаж байна. Манай нэвтрүүлгийн байнгын ивээн тэтгэгч мянган мянган тамирчид маань 10 жилийн турш гарын бэлгээ гардуулж байгаа ерөнхий ивээн тэтгэгчээр ажиллаж байгаа BMX компани агч нартаа баярлан талархснаа илэрхийлж байна. BMX компани маань Оросын холбооны улсын номер 1 хүүхдийн тэжээл Фрутэ Няня Малиш нэртэй Cash Juice токен угчнуудыг Монголд оруулж ирээд олонний танилд таашаагдсан бүтээгдэхүүнээр шалгаруулаад тодруулаад өргөмжлүүлээд байгаа лээ. Аваад хэрэглээд амтлаад үзээрэй. Арааны шүл сасгаруулан амттай сайхан бүтээгдэхүүнээс гадна танд болон таны хүүхдэд хэрэгтэй олон төрлийн витамин, амин дэм агуулсан цэвэр байгалийн оргилол сахарын хацгүй тансаг амттай сайхан бүтээгдэхүүнүүд маань Фрутэ Няня Малиш нэртэй Cash Juice сок нугшнууд маань байгаа. Азийн бөмбөлгийг атгасан аавын сэргэлэн хүү бол Батзаяа овогтой Ивэлт дүү маань байлаа. За Ивэлт хүүдээ амьдралынхаа туршид дандаа ингэж аз зодон алгандаа гэж амьдрах өнгөлзөөтэй сайхан ерөөлийг хөөртөм хөрхөн дүүдээ өөд өөд нь өргөн дэвшүүлж байна. За дараагийн хөөрхөн тамирчид маань Азийнхаа бөмбөлгийг сугалахад бэлэн болоод байна. За энэ хөөрхөн тамирчид маань үнэхээр эгдүүтэй хөөрхөн тамирчид байлаа. За хамгийн түрүүнд нэг хөөрхөн хүү атгаад алдчихлаа. Араас нь хөөрхөн садангоо нэртэй охин сэнгэнтэл Азийн бөмбөлгний араас мөлхлөө гэсэн ч Бомбойд сууж байгаад бариад авсан азтай охин бол Наранбаярын бэлэг хүчин дүү маань байлаа. За ингээд гурван хөөрхөн тамирчин маань Азийн бөмбөлгний араас явсан байгаа. Азтангаар Наранбаярын бэлэг хүчин дүү маань шалгарлаа. Аз одон алгандаа гэсэн аавын сэргэлэн охин бэлэг хүчин дүүдэд амьдралынхаа туршид дандаа ингэж аз одон алгандаа гэж явахын өлзөөтэй сайхан ерөөлийг өөд өөд нь өргөн дэвшүүлж байна. За дараагийн бяцхан тамирчид маань Азийнхаа бөмбөлгийг сугалахад бэлэн болоод байна. За манай нэвтрүүлгийн ерөнхий ивээн тэтгэгч BMX компани маань 10 жилийн турш мянган мянган тамирчид маань гарын бэлгээ гардуулж байгаа BMX компани агч нартаа баярлсан талархснаа илэрхийлж байна. За BMX компани маань Швед улсаас гаралтай шидэт Rappers хэмээх чүхийг Малайз улсаас BMX компани Монгол хүүхдүүдэд зориулан оруулж ирсэн. Өдрийнх шөнийн өмсдөг дөнгөлөгт Rapper гурван янз шингээлтэй онцгой тавхартай шидэт Rapper хамгийн найдвартай. Амар амгалан үргэлж хуурай үргэлж сэргэлэн байлгах шидэт чүхт Rappers насаа сонголтоо хийгээрэй ээж аав нараа. За ингээд гурав дахь азтангаар ямар азтай одтой хийморьтой хүүхэд тодрох нь харцгаая. За ингээд азын бөмбөлгийг сугалсан азтай хүү бол Тамирын дөлгөөн хүү маань байлаа. Олон хөөрхөн тамирчдаас маань азын бөмбөлөг атгachиж байгаа азтай одтой аавын хүү Тамирын дөлгөөн дүүдээ амьдралынхаа турш дандаа ингэж аз од нь алгандаа гэж амьдрахын өлзөөтэй сайхан ерөөлийг өөдөөд нь өргөн дэвшүүлж байна. Хуралдаж гүйлгэж азаа үзсэн ухаантай сэргэлэн цаваа төрсөн дүү нарын маань дараагийн тэмцээн бүжгийн тэмцээнээр үргэлжилж байна. Энэ удаагийн дугаарт оролцсон эгдүүтэй хөөрхөн дүү нар маань эрчтэй хүчтэй авьяастай авхаалчтай сэргэлэн тамирчид байлаа. Ингээд шилдэг бүжигчнээр тодорсон дүү нараа дуудъя. Батгэрлийн Төвшинтөр, Бямдоржийн Нандин Эрдэнэ, Батзаяагийн Ивээлт, за мөн Нэмэхбаярын Алтандайр, Наранбаярын Бэлэг Үжин, Тэмүүлэнгийн Энгүүн, за Сүхбаатарын Пүрэвсүрэн, Аз баярын Сарнаа нар маань шилдэг бүжигчнээр шалгарсан баяр хүргье. Хүндэт эцэг эхчүүдээ, телевиз үзэгчдээ та бүхэн хүүгийнхээ охиныхоо хөгжилтэй, хөөртэй, дурсгалтай, дуртгалтай энэхүү сайхан мөчийг нь манай манцуутай тамирчин нэвтрүүлэгтээ маань заавал мөхлөн үлдээгээрэй. 10 20 30 жилийн дараа аав шигээ ээж шигээ болсон хойно хүүхдүүд маань энэ нэвтрүүлгээ үзээд хөөр баяслаар бялхан байх болно. Ингээд энэ удаагийн дугаарт оролцсон эгдүүтэй хөөрхөн дүү нартаа аз жаргалын дээдийг хүсэрэж байна. За ингээд манцуутай бяцхан тамирчдыг маань манай нэвтрүүлэгт заавал оролцуулаарай. 10 20 30 жилийн дараа аав шигээ ээж шигээ болсон хойно хүүхдүүд маань энэ нэвтрүүлгээ үзээд хөөр баяслаар бялхан байх болно. Манай нэвтрүүлгийн үй талх үргэлж нээлттэй байгаа. Өдөр бүр 11 цагаас оройн 20 цагийн хооронд за Хорооллын нар хүүхдийн их дэлгүүрийн 3 давхарт өдөр бүр манцуутай бяцхан тамирчдаа бүртгэж байгаа. 99 08 25 тэг тэг утсанд бас яаралтай холбоо бариарай. За ингээд манай нэвтрүүлгийн үй талга үргэлж нээлттэй байгаа. Манай нэвтрүүлэгтээ 10 жилийн турш хамтран ажиллаж байгаа нар хүүхдийн их дэлгүүрийн найрсаг ах нартай баярлсан талархснаа илэрхийлж байна. Оройд нэг гараарай сэтгэл ханамжийн баталгаа 100% байх болно. Тэмцээн уралдааныг амжилт сайтай эхлэж алтан медалаар энгэрээ мэлаж авьяаслаг шилдэг бүжигчнээр шалгарч байгаа аавын сэргэлэн хүү Бямбадоржийн Нандин Эрдэнэ дүүдээ алтан медаль шилдэг бүжигчний тусгай шагналыг BMX компани 25 дугаар суваг телевизийн агч нар нь гардуулж байна. Баяр хүргэе. Амьдралынхаа анхны тэмцээн уралдааныг анд олон найзуудаа хушуучлан дагуулan эхэлсэн алаг нүдэн хөөрхөн хүү алтан медалийн эзэн Уранбатын Ерөөл дүүдээ алтан медаль бэлгийн хамт BMX компани 25 дугаар суваг телевизийн агч нар нь гардуулж байна. Баяр хүргэе. Мөнгөн медалаар энгэрээ мэлаж байгаа мөнчиг сэргэлэн Цаваа охин Саруул төгсийн Садангоо дүүдээ мөнгөн медаль бэлгийн хамт нэвтрүүлгийн маань ерөнхий ивээн тэтгэгч BMX компани 25 дугаар суваг телевизийн агч нар нь гардууллаа. Баяр хүргэе. Тэмцээн уралдаандаа амжилттай оролцож алтан медалаар энгэрээ мэлаж байгаа аавын сэргэлэн охин Мөнх цагааны Сондөр дүүдээ алтан медаль бэлгийн хамт нэвтрүүлгийн маань ерөнхий ивээн тэтгэгч BMX компани 25 дугаар суваг телевизийн агч нар нь гардуулж байна. Баяр хүргэе. Энэ удаагийн дугаарын маань эрчтэй хүчтэй оролцогч хүрэл медалийн эзэн Тэмүүлэн овогтой Ингүн хүүдээ хүрэл медаль бэлгийн хамт нэвтрүүлгийн маань ерөнхий ивээн тэтгэгч BMX компани 25 дугаар суваг телевизийн агч нар нь гардууллаа. Баяр хүргэе. Мөнгөн медалаар энгэрээ мэлаж байгаа мөнчиг сэргэлэн цаваа оролцогч Идэр жавхлан овогтой Ануу ужин охиндоо мөнгөн медаль бэлгийн хамт BMX компани 25 дугаар суваг телевизийн агч нар нь гардуулж байна. Баяр хүргэе. Хөвсгөл аймгийн Эрдэнэ булган сумаас өдрийн сайныг өнжин хүлээж сарын сайныг саатан хүлээж нэвтрүүлгийн маань зорж ирэн оролцож хүрэл медалаар энгэрээ мэлаж байгаа алаг нүдэн авьяаслаг бүжигчин нэмэх хоёрын алтан дарь дүүдээ бэлгийг гардуулж байна. Хүрэл медаль бэлгийн хамт BMX компани гоё нүдтэй хамгийн хөөрхөн оролцогч алаг нүдтэй авьяаслаг шилдэг бүжигчин хүрэл медалийн эзэн Сүхбаатар овогтой Пүрэвсүрэн охиндоо хүрэл медаль бэлгийн хамт BMX компани 25 дугаар суваг телевизийн агч нар нь гардуулж байна. Баяр хүргэе. Тэнгэрлэг нэгэн гэр бүлийн азтай жаргалтай баяртай баясгалантай хүү авхаалчтай сэргэлэн хөгжилтэй хөөрхөн джентльмен Тэмүүлэн овогтой Чингүн дүүдээ бэлгийг гардууллаа. Баяр хүргэе. Аавын олон маму нараас авхаалц самбаа хурд хүчээрээ айргийн тавд шалгарсан авьяаслаг шилдэг бүжигчин Монголжингоо мисс өргөмжлөлийг авч байгаа Аз хоёрын сарнай охиндоо бэлгийг гардууллаа. Баяр хүргэе. Дугаарын маань эгдүүтэй хөөрхөн эрхэмсэг мисс ирээдүйн гоо бүсгүй анх хоёрын ануу үжин дүүдээ бэлгийг гардууллаа. Баяр хүргэе. Энэ удаагийн дугаарын маань эрчтэй хүчтэй оролцогч айргийн тавд шалгарсан дэндүү хөөрхөн дэгжин гүнж дэлхийд нэр алдраа цэрээ тулах гоо охин Наран болдын инхри охиндоо бэлгийг гардуулж байна. Баяр хүргэе. Шилдэг бүжигчнээр шалгарсан сэргэлэн цаваа хүү эгдүүтэй хөөрхөн эрхэмсэг джентльмен ирээдүйн сайхан залуу Батгэрлийн Төвшин төр дүүдээ бэлгийг гардуулж байна. Баяр хүргэе. Царайлаг, миралаг, нуруулаг, бондгорхон хөөрхөн Бато джентльмен сайхан залуу Сугар Эрдэнэ Сумья цэрэн хүүдээ бэлгийг гардуулж байна. Баяр хүргэе. Хамгийн жаахан, хамгийн хөөрхөн оролцогч өхөөрдөм хөөрхөн царайлаг бяцхан ханхүү алдрыг авсан Отгон баярын инх ирээдүй дүүдээ бэлгийг гардуулж байна. Баяр хүргэе. Олон хөөрхөн охидоос маань үзэсгэлэн гоо өхөөрдөм хөөрхөн миссээр шалгарсан Гомбосүрэн овогтой их энэрэл охиндоо бэлгийг гардуулж байна. Баяр хүргэе. Аавын олон маму нараас авхаалц самбаа хурд хүчээрээ айргийн тавд шалгарсан азын өмнөг атгасан азтай охин одтой охин авьяаслаг шилдэг бүжигчин авхаалчтай сэргэлэн авьяаслаг бяцхан мисс Наран баярын бэлэг хүчиндүүдийн азын өмнөлгөндөө тусгай шагналыг BMX компани агч нар нь гардуулж байна. Баяр хүргэе. Энэ удаагийн дугаарын маань хамгийн жаахан, хамгийн хөөрхөн хайр татам оролцогч үнэхээрийн хөөрхөн үзэсгэлэн төгөлдөр ханхүү Цэнд аюушийн ивээлт хүүдээ бэлгийг гардуулж байна. Баяр хүргэе. Азын бөмбөлөг сугалсан азтай хүү, одтой хүү, цэнгэлдэх хүрээлэнгийн ногоон дэвжээг эзэгнэж түмэн олныхоо уухайн дунд дэвэх ирээдүйн босоо аварга. Энэ удаагийн дугаарын маань ганган хөөрхөн гард магнай. Батсаян ивээлт дүүдээ бэлгийг гардуулж байна. Сайн бөх болох болтугай. Азын бөмбөлөг сугалсан азтай хүү, одтой хүү, хөгжилтэй хөөрхөн авхаалчтай сэргэлэн джентльмен Тамирын Дөлгөөн хүүдээ азын бөмбөлөгний тусгай шагналыг BMX компани 25 дугаар суваг телевизийн агч нар нь гардуулж байна. Азтандаа баяр хүргэе. Хамгийн ганган хамгийн дэгжин хайр татам оролцогч бэлгүүтэйн бүртөө дүү маань дэндүү хөөрхөн дэгжин мисс дэлхийд нэр алдраа цэрээд болох гоо охиноор шалгарч байна. Баяр хүргэе. Тэнгэрлэг нэгэн гэр бүлийн азтай жаргалтай баяртай баясгалантай оролцогч гайхалтай хөөрхөн ганган гүнж гадаад дотоодоор аялаж нэр алдраа цэрээд болох гоо охин Дөлгөөний аялгуу дүүдээ бэлгийг гардуулж байна. Баяр хүргэе. Хамгийн хөгжилтэй хамгийн хөөрхөн оролцогч дэндүү хөөрхөн дэгжин джентльмен дэлхийд нэр алдраа цэрээд болох сайхан залуу Цэнд аюушийн мөхсөл дүүдээ бэлгийг гардуулж байна. Баяр хүргэе. Гайхалтай хөөрхөн ганган ханхүү гадаад дотоодоор аялаж нэр алдраа цэрээд болох сайхан залуу Давагдоржийн Бат итгэл дүүдээ бэлгийг гардууллаа. Баяр хүргэе. Царайлаг миралаг нуруулаг Юндан гөөгөө сайхан залуугаар мөнх цэцэг овогтой сод бэлэг дүү маань шалгарч байна. Юндан гөөгөө сайхан залуудаа баяр хүргэе.. Амьдралынхаа анхны тэмцээн уралдаанд амжилт сайтай оролцож айргийн тавд нь шалгарсан айдан мундаг охин хөгжилтэй хөөрхөн царайлаг бяцхан мисс Нямдоржийн Маралмаа охиндоо бэлгийг гардуулж байна. Баяр хүргэе. Эрхэм үзэгчид ээ, Манцуйтай тамирчин нэвтрүүлгийн маань нэгэн шинэ дугаар үүгээр өндөрлөж байна. Эх орны маань дөрвөн зүг найман зогсоос эгдүүтэй хөөрхөн тамирчид маань хүрэлцэн ирж амьдралынхаа анхны тэмцээн уралдааныг амжилт сайтай манай нэвтрүүлгээс эхлэж байна. 10 хавар хавсан сум шиг өнгөрөхөд алдрай жаахан дүү нар маань сурагчид болсон байна. 20 зуныг одоход хонгор жаахан дүү нар маань оюутан болцгоосон байна. Нэг л мэдэхэд 30 намартай золгож нэр алдраа царайлуулсан залуус болцгооно. Эсгэрэн шүүгэх 40 өвлийг өнгөрөхөд эх орондоо эхийг бүтээсэн эрдэм номтой залуус болцгооно. Тэр цагт дүү нар минь та нар нэвтрүүлгээ үзээд тэсгэл үгүй инээд алдаж хонгорхон бяцхан насаан дүрсэж хөхрөн инээж баясгаах болно. Өлгийд багтдаг жаахан дүү нар маань том болсон ч өн хойчид манцуйтай бяцхан тамирчид маань үргэлжилсээр байх болно. Дараагийн дугаар хүртэл түр баяртай үзэгчид ээ баяртай.